Сайн байцгаана үзэгчдээ. Яг одоо Улаанбаатарт өдрийн 12 цаг болсон байна. Үзэгч та бүхэнд өдрийн мэндийг хүргэн мэдчилж байна. За, нэгэн шинэ өдрийг ийхүү одоо бид хамтдаа бүгдээрээ туслаа. За, ер нь одоо цаг сайхан эрт байна. А гэхдээ ер нь одоо шүлэг найргаар нэг нэгнийгээ дулаацуулахад нэг нэгнийгээ хайрлахад цаг хугацааны хэмжил бол одоо хараахан чухал биш байхаа гэж бодож байна. Тэгэлгүй яах вэ? Хайр сэтгэл цаг хугацаа үл хамаарна. Хайр тийм хүчтэй. Хүний сэтгэл, зүрх сэтгэл, оюун бодлыг хөглөгч нь хайр болохоор магадгүй хайрлаж дурласан хүмүүс шүлэг тэрэлдэг байж болох юм. Эрхэм үзэгчтэй бид сайхан шүлгүүд ассан шадуудын дунд 90 минутыг өнгөрүүлэх гэж байна. За, энэний учир бол хайрын шүлгийн цагаан уул наадам Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн 600-ын их студиэс үзэгч та бүхэнд шууд төрөхөд бэлэн болж байна. За, 1992 оноос хойш Монголын залуучуудын холбоо энэхүү наадмыг зохион байгуулдгийг одоо манай яруу найрагчид болоод яруу найраг сонирхогчид одоо бүгд сонсдог, мэддэг ийм сайхан одоо олонний танил болсон том наадам болсон байна. За, энэ наадам эхэлсэн цагаас хойш уншигч, үзэгч, сонсогчдыг яруу найрагчдтай уулзуулдаг, яруу найрагчдыг сонсдог ийм сайхан одоо сонсдог, үздэг гэгэн цагийг бидэнд илгэлсэн ийм агшин болж хувирсан юм а. Цагаан уул яруу найргийн наадмын тайзнаа олон яруу найрагчид шүлэг бүтээлээ уншиж, уран бүтээлийн замналаа улам арвижуулсан байдаг юм а. Тухайлбал Арлааны Эрдэнэ очор, за Гунаж авийн аюур занл, Усанд оржийн үлзий тогс, төгс Гомбилтоогийн мөнх цэцэг, Лавсрынгийн молом замц гээд олон яруу найрагчийг дурдж болох юм а. За, өнөөжийн наадмыг бол Монголын залуучуудын холбоо болоод тус холбооны дэргэдэх соёлын байнгын ороо Монголын зохиолчдын эвлэл мөн одоо Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хамтран зохион байгуулж байгаа юм. Ингээд өнөөдрийн наадмыг нээж үг хэлнү хэмээн Монголын залуучуудын холбооны удирдлага хамтын ажиллагаа хариуцсан нарийн бичгийн дарга Болдбаатарын Эрдэнэ отоныг тайзнав урья. Сайн байцгаана уу? Юуны өмнө нийт телевиз үзэгчд болон яруу найргийн наадамд оролцож байгаа залуучууд, эрхэм хүндэт шүүгчдээ энэ өдрийн мэндийг хүргье. Монголын залуучдын холбоо нь залуучдын үндэсний төв байгуулгын хувьд нийт залуучдыгаа дэмжих, тэдгээрийн оролцоотойгоор өөрсдийг нь хөгжүүлэх, ялангуяа залуу яруу найрагчдынхаа шүлгийг алдаршуулах зорилгоор 18 дахь жилдээ цагаан уул хайрын шүлгийн яруу найрагийн наадмыг зохион байгуулж байгаа юм. За, энэхүү наадамд нийтдээ 21 аймаг, 9 дүүргийн, за мөн 15 ихтэйд сургуулиас 99 яруу найрагч шүлгээ эрүүлж бүл оролцсон. За, эхний шалруултыг хийж бол одоогийн байдлаар бол 26 шилдэг яруу найрагч нар бол өнөөдөр бол энэхүү одоо танхимд хуран зугалсан байна. За, бидний үйл ажиллагааг дэмжиж хамтран ажиллаж байгаа Монголын зохиолчдын эвлэл, Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хамт олондоо мөн залуучдын байгууллагын өмнөөс талархлаа илэрхийлье. За, энэ жил Аз Тэв төдийгүй Монгол улсад одоо анх байгуулагдсан залуучдын байгууллага 95 жилийн ой тохиож, энэ 95 жилийн ойн одоо хүрээнд цагаан уул яруу найргийн наадам зохион байгуулагдж байгаагаараа онцлогтой байлаа. За, ингээд яруу найргийн наадамд оролцож байгаа нийт залуу яруу найрагчдаа өндөр амжилт хүсэж, цагаан уул яруу найргийн наадам нээсник мэдгдийа. Баярлалаа. Цагаан уул 2016 яруу найргийн наадамд энэ жил 99 оролцогч шүлэг бүтээлээ эрүүлсэн юм. Эндээс шүүгчд маань 27 яруу найрагчийг 2 дугаар шатанд шалгаруулсан байгаа юм а. Бид бүхэн 27 яруу найрагчийнхаа уран бүтээлийг яг одоо үзэгч та бүхэн шууд дамжуулан хүрэх болно. За, ингээд найрагчтай сонсохоос өмнө өнөөдрийн энэ наадмыг одоо шүн явуулах мэрэгэн шүүгчтэй үзэгч та бүдтэй танилцуулъя. Цагаан уул 2016 наадмын ерөнхий шүүгчээр Болорд сумын эзэн яруу найрагч Баатрын Галсан Сүх морилн саадсан байна. Баяр хүргэе. За, мөн шүүгчээр Болорд сумын эзэн яруу найрагч Лавсрынгийн Молом Жамц. Шүүгчээр Монголын зохиолчдын эвлэл шагналт яруу найрагч Намбрын Пүрэв. Монголын зохиолчдын эвлэл шагналт Болорд сумын яруу найргийн наадмын дэд байрын шагналт яруу найрагч Оюун Цэцгийн Цэнд Аюуш. За, мөн Гомбин Сироодын нэрэмжит шагналт яруу найрагч Баян Мөнхийн Болорд Цэрэннар шүүгчээр өргөдөө ирээд байгаа юм аа. За, мөн Хяналтын шүүгчээр Монголын залуучуудын холбооны удирдлага төлөвлөлт хамтын ажиллагаа хариуцсан нарийн бичгийн дарга эрхэм Болдбаатарын Эрдэнэ бот хүрэлцэн ирсэн байна. За, ингээд 27 яруу найрагчтай үзэгч та бүхнийхээ өмнө өөрсдийн шүлгийг нэрсийн
дараалалаар урих болно. За эхний салхийг хагалж яруу найрагч Монголын цохилчтын эвлэлийн гишүүн Гомбин Сэр одын нэрмж шагналт яруу найрагч Хаян Хэрвагийн алга таныг тайлснаа үлж байна. Бурханд тавих хайрын агсан. Бурхан чи намайг сонс. Буруу зөв хоёрын минь шүү. Тимээ би өчхөн үгэ. Төвчихгүй нэ. Үнэн хэлий. Хайргүйгээр би амьдрах чадахгүй. Харанхуй шүн насаж чадахгүй. Халуу оргилтыг мэдэрч чадахгүй. Хамаг бүхнэн зориулахгүй байж чадахгүй. Хайртайган би тамдач бол. Тамиг би деваачм болгон нөхөн үржихийн зун одтой буудал барин. Нөгөө талд нь томоос том өндөр сөндөр амлиг барин. Залуу хосууд тан зориулсан үн төлбөргүй хотхон барин. Завтай үйдэн дэмий сэлгүүцэх дэлгүүр бэн. Залуус тан зориулж залхуугүй бол нэн сан гэсэн хурай гарган. Суу бэлэг ухаантнуудыг сурч боловсрог сургуул барин. Суудаг сандал ширээн хөрөлцөхгүй байхвэ гэж итгэмэ. Гэр бүлэрийн сурдаг сургуул барин. Гинэдхэн аав нь уурлаж ээж нь хашигчж хүүхтэн уйлахыг хорглоно. Хайртайган би тамдач бол, тамиг би деваачм болгон, хайргүйгээр намайг там дунгана гэвэл харин би тэр тамдач нь очиж чадахгүй бурхан минь. За баяр хүргэе. Сэрудын шагналт яруу найрагч Балдоржийн алтан хуйг таныг тайзнаа өрья. Үзгслэн гоогч нь бүгдээрээ бахтнам. Өвдөлтөөс илүү өвдөлт, хүслээс илүү хүсэл, бодлоос илүү бодол. Өдөржин тархинд минь мансуурлын цууг амтлуулсан үзгслэн гоогч нь бахтнам. Өдрөөс илүү өдөр, шөнөөс илүү шөн, үдшээс илүү үдш. Үнэт цагаан цаасыг хагцлын шүлгээр дүүргэж учирхийн зөм бэлгэлсэн үзгслэн гоогч нь бахтнам. Зүуднээс илүү зүуд, ахуйгаас илүү ахуй, аж төрхөөс илүү аж төрх. Зүүний сүвгчнээс ганцаардлын махир сарвуунууд над руу зүтгэн тэмүүлэх шиг үзгслэн гоогч нь би бахтнам. Зүн совингоос илүү зүн совин, хоосноос илүү хоосон, мэдрэмжээс илүү мэдрэмж, хуурай өвсөнд ассан түмэр, солиором галзуу омгоо үл анзаарам бурхан өд соролцох шиг үзгслэн гоогч нь би бахтнам. Сарнаас илүү сар, нарнаас илүү нар, дэлхийгээс илүү дэлхий. Сайн сайхны төлөө хундг өргөх гарын хамцуй бүрт нуусан буу шиг үзгслэн гоогч нь бид бахтнам. Мэлминээс илүү мэлми, мутраас илүү мутар, хүзүүнээс илүү хүзүү. Мөрөөдсөн улс гүрнээ зүүдэндээ нүцгэлэн тайчиж гудам бүрээр нь тэнүүчлэх шиг үзгслэн гоогч нь бид бахтнам. Тэнгэрээс илүү тэнгэр, газраас илүү газар, уснаас илүү ус. Тэнгэрлийн хүчиндээ итгэж агуу зохиолчд болцоох Улаанбаатарын шар айрагны мөхөлгийн цонхны хагархай шил бүрээс мэдрэмж асах шиг үзгслэн гоогч нь бүгдээрээ бахтнам. Төсөөллөөс илүү төсөөлөл, төөрөгдлөөс илүү төөрөгдөл, сэтгэмжээс илүү сэтгэмж. Чиний тухай дурсамжуудыг сэрэж дараа нь цовдолж өрхөөд өтгөн харанхуй дундуур тэмтчин алхахад бодлыг минь хэмгчиж этгээд санаа бүрийг жижиглэн хэрчиж аманд минь хийгээд энгийн нэгэн дуу аялах охин чиний үзгслэн гоогч нь бүгдээрээ бахтнам. Баярлалаа. Дараагийн яруу найрагч Батмөнхийн ариун жаргал. Нэндэн минь. Күх тэнгэр болоод ертөнцийн тухай үлс хэрхэн мянган бэрийн өндөрт тогтдог тухай тэд яаж бистэ уусан нэгддэг тухай би чамтай нэгэн цул болж чадах тухай чи надаас асуу байц инээдэг чинь би ямар хөөрхөн зурчихсан юм бэ навчин шүүдэр хэрхэн тогтдог тухай надад зүдлэгцэн жаргалтай зүдэн чи тухай нутагт минь зун цас сордог тухай тэнд байх нүд цуцам уулсын тухай чи надаас асуу байц надтай ямар адилхан юм бэ өч өдрийн зураг өнөөдрийн чи тухай өдөр хоногуд хайрын дээр мэн хөвөрдөг тухай оюунд мэн шигтгсэн сандар нь хин тухай одоо асуу би бүгдийг ярьж өгнөө нандин минь ээ
дуниарт улсын бодон үргэж, чи цээжин дэрт заларсан, дуус шүй харин үлгэр хүрн хэр тэндүүлцэн, мянган жилин түүхийг хамт бичилцгээр улсийхаа дунд чулуугаар гэр барин сүй тавилцсан. Жаргалын оч миний жаахан нүдэнхэн, гуниг үгүй харцанд чин нөлмөс захихгүй, гүйгөл цагх цаг сэтгэлээрээ аргамжи, гүнхөх тэнгэр болоод үлсийн тухай. Баярлалаа. Одоо та бүдийн өмнө яруу найрагч Батхуйгийн Батуугын баярыг өрн залья. Цэгийн шүүдэр. Нарны нээднээс туссан тэнгэрийн цэгийн шүүдэр юм чи. Надад дурлсан өхтийн харцанд нугцсан гуниг юм чи. Мөрөөдлийн зүйтэй шүнийн ингэр налсан дэгэн юм чи. Мөргөл үлдэж буй бурхны айсан нүдэндх хэрэл юм чи. Шиндийн сарнаар зөвсөрсөн нартай борооны солонго юм чи. Ширээний чийдэн асах шиг хэр усын мэдрэмж юм чи. Цоорын айлгоонд сормоосан сөхөх нираа хүүхдийн өнөр юм чи. Цолмон одоос жигэн нөмрлөх цоохор янзагны аранс нь юм чи. 8 сарын мороогоор зүсэн арцсан цэцэг юм чи. Надад мөрөөдөл билэглэгч наран ингэртэй үсгүй юм чи. Амьдралын зүрхийг цөөлж татсан сүүн цагаахан зам юм чи. Амьдын шүтэн ийжим 18 нас юм чи. Баярлалаа. Дараагийн яруу найрагч Төв санаагийн Бат Сүмбэр бол таныг тайлсна орж байна. Хүлдорчин шихрах авчсын амтай хамт хүлчүүхэн залуу насны минь гинэн дурлал хийсэн одсон араас ч налхмаар байвч салхи хүлд минь тэглээд модод навчсаасаа төрүүлж над дээр унчих гээд хэцүү байсан. Чамаагаа би ямархан дуу аялж оо бол гэхээс чанад нууцын орон зайд бодол минь норчиж чамд хилж зүрхлээгүй хайртай гэдэг үгийг намрын дуутай хамт одоо би аялж байна. Өөгүй томглог хатсан чинь эргэдэн зогсохдоо өө би чин юугаа удалж өгөндөө гэд сэтгэл рүүгээ өнгийх өнгөрсөн чамаас мэдрээгүй хайрыг одоо л нэг дурсамжнаасаа олох хайрыг өмчлөх гэсэн ад хүслээл твчиж чадвал харанхуйг үргээгч үүрийн солмон шиг гэрэлтэн гэдгийг би мэддэг болсон намайг ухаараагүй гэдгийг минь ухааруулад одох дурлал хайрыг дарс шиг хүртгээс айдгүй болохоор эрт орой хизээ нэгэн цагт надтай уучрах хүсгүй минь хартс минь ариухан бодлыг минь гэгээхэн байвал битгий гахаарэ. Баярлаа. За баярлаа. Дараагийн яруу найрагч Зоригтийн Батхуйг. Бана. Хүлээлт гэж хэлгэлээ. Цаг хугацааг түүж урлсан хүлээлт хэмэг тэтмээр цагаахан сэтгэл сүүдэр хоёрон гойц сууны би болдогсон бол бодлон хүртэл гээж хайчхад борооны дараах солонголж татгсан зөрүүд нэг нэгэн аргадах гэж өвс бүхэн бүхэлддэг шиг зүн сувнган мэлаж өвсөнд хүртэл хүнд итгэл үзүүлгсэн хизээ чумтай дахин учирхаа мэдэхгүйч хин нэгнээс нэрийг чин сонсоод хачин их баярладаг шүү. Хаартай байстан зөрглөөд хэлчихсэн бол өдөөд би хөлөөнд дөшүүлсэн юм шиг сэтгэлдэн гимтэй алхахгүй л байсан да. Гуниг өхнэн шигтгэж урлсан хүсэл химээг хайранд ганц согтуу залуу агсан давх шиг сэтгэл давчтаад гудамжны модод намайг өрөвдөн навцсан гэхтэн гайхамшигтай сайхан санагдаад мөчр үрийг нь сэгсэрж орхисон. Тэм галзуу мэдрэмжийг зүрхэнд минь төөмөр мэт асааж очиход тэнмэл үгнээс тэнмэл муу үгнээс хойлогон гэрчгшид болоод тэнэгтэж гоо цэглэнгийн боомлд сунуу чи. Чиний нээдийг залгиж урссан голын хөхөсөнд нөлөмсөн үзүүлчихэд чихэр турдсан хүүхэд шиг ганцаард дарагдаад сайхан байна. Үсний чин үзүүрийг салг хүлхэж загтал илгээхтэн үнси салч чадахгүй нэ гэдэг үгийг зөөдөндөм хэлвэл
үнэн бүхний сүүлчээр үлгэр ирж унтуулсан үсэглэн тэр сарны дөр чамайг тэмэрхээр доглон сунаа. Баярлалаа. Дараагийн яруу найрагчдаа найрагчаа тасна өри яруу найрагч Ундрагийн баяр сайхан. Намайг дурласан байна гэж би тийм бодорой гэж хэлээ. Үрлэн нүдтэй бүсгүйг удаан ширтэд байвал үүрдийн ханаа мартатлаа дурлаж байна гэж битгий бодорой. Үй үй дэрвэх сормуус дээр нь үзмж цолонг сааддаг болвол гэж харсных шүү. Улаахан уруултай ялдан бүсгүйг хараад байвал учирсан амаргаа мартаж байна гэж битгий санаарай. Сэтгэл гжигдэм айлгүй нэмсэглийг нь сэрүүнээр зүтэлдэг залуу хэд болол гэж таамаглсных шүү. Ингэсэг төрхмөнгүй цэвэрхэн царайтыг удаан гарахаар эхнэрээ мартатлаа уусч байна гэж битгий яраарай. Төрүүлсэн ээж нь ямар ачтан болоод тийм гоог үлгэцсэн юм бол гэж гайхсных шүү. Баярлалаа. Дараагийн яруу найрагч Гамбулдын Болормаа. Дэрэгд үлдээгүй амрахта шулганан жиргэх болжмрын нойр сэргээх чимээ шуранхай төрөх уртын дуу ямархан аялгуутай их шиглэнвэ. Үдшээр сэвэлзэх салхин сэтгэл сүх агшинд үлгэр хайлах зүудний ертөнц ямархан өнгөөр солонгорнвэ. Ай хонгорхон насны минь айланд хоргодож үлдээгүй амрагхан минь эртээ бутсан шуудын сүудэр арилаагүй тэнгэрт ээж минь өргсөн цацлын сүв ямархан зам татуулнавэ. Өнөөдөр ногоонч маргааш нүцгэрх модод өнг алаг амьдралын ямархан түүх өгүүлнэвэ. Ай танхилхан насны минь айланд талмаарч сөхрөөгүй амрагхан минь үрсээ хөтлөн алхах жаргалтай хосуудын царайнаас үгүйсгсэн амьдралаа хайх шиг сэтгэл юутай хүндүрлэнвэ. Үүрээр жиндэн сэрээд нулимс нэрсэн харц үүдэн хоймрын зайнд хиндэ түнэн ганцаарднавэ. Ай идэрхэн насны минь айланд эрхэлж амжаагүй амрагхан минь ээ. Баярлалаа. Болормоода баярлалаа. Монголын зохиолчдын эвлэн гишүүн яруу найрагч Эрдэн баярын ган тулаг таныг тайзна өри. Амила. Зөнгийн алтан усны лимбэн ууцхан хшигнэ. Зөөлөн гүнэг анураан сэтгэл үмүүлээ чамила. Цасан манан туулсын сүм цагаамд нон цант тутлын үргэн над руу тэмүүлээ чамила. Хөхнөмрөхтэй сарны ганцаардлыг яаж мэтрэхвэ? Хүшиг намын тэнгэрийн итгэл юм уу чи ямила? Өдөр бүхэн тэнгэрээс бороон туслуу чивэрнэ. Үзэгслэн гоо гэдэг нь чийлэм амила. Амила. Эрвэхэн дальнаас жимзэг төрхөн амила. Илж туулах амьдрын хөг их шиг амила. Амтад дарсны уянгаар навчис сөхтөх намраар алган дээр нь буучхаад алгал байнуу да амила. Гоо марлын алхаа задгаа нүмэлгэцэг чинь гол усны урсгал мэт санагдхал юм амила. Гоёмсог цэцэг гэрэлт цагаан алчуурын гомдлыг нь чи яаж тайлдаг юм бэ амила? Мойлын үтэ хийлийн аялгуутай урсгсан модон байшингийн минь сонхоор сарыг ширтээчтэй амила. Молор хийгээд болорхон ёрийн бүс өдрүүдээс мөн чиг гих хайсан шүү амила. Амила чамайг би олсон юм зурсан юм зурж суухтан улам чиг их дурлсан юм зург болоод үлдсэн юм модсон юм чи зуу зуун жил өнгөрсөн ч хүлээсээр л байх юм би амила. Бүлээн голын минь усанд гизгэн задлаа чамила. Бүрх малгааган гээд салих бол илдөө амила. Бүдгэрм бүдгэрх алс руу цаашлан холдох тусам чинь бүр их санах юм чамайг амила. Зөнгийн алтан усний лимб нууцхан их шиг сүлж зөөлөн гүнэг анураан сэтгэл өмүүлээчтэй амила. Амила. Яваарилда Монголын зохиолчдын эвлэн гишүүн яруу найрагч тэр бишийн дархан хөвсгөл таныг үрийа. За
Зайрл. Хошны намаа хийсэн унахад намар болно. Хиний ч мэдэхгүй цаг хугацаа ингэж ирнэ. Хийсэн утсан намаа майнын сэтгэлд ороогдн зулуулахад хугацаагүй мэд цагийн төгсгөл хаан байсныг мэднэ. Хаднаас асгарсан улимсан горхиноос бүгд амтай. Хайрлан дурлаад уйлж сууснаас он дараалал ихтэй. Зовлон бүхнийг өөрсдөө бүтээж хамгийн зөөлнийг нь хайр гэж нэрлэлчихэд жамаарал эргсээр дуусчгүй сар жил сав ертөнцийг буруутгах нь өөр нэгэнтэй хөтлөлдсөн алхлаач түүнийг хайрл гэж ондооны цагт нэгэн мэрэгэн айлдсан гэж өнөөгийн хүмүүс бурхан мэт сургагч өөрсдөө жохом яаж хайрлдгаа хиндэж хүлхилэн хошны намаа хийсгэн намар нэгэнтэй ирэхэд хуйлгаан сэтгэл сэрж нэгэн найраг төрлөөд бурхан ууландаа өргсөн зол бүрийнхэн тоог бас нэгээр нэмлээ гэж зүрхэн дотроо уйсэн. Яг ингээд л бүхнийг яруухнаар хайрлаад ирэхээр бомон оны гоо үзсэглэнж бүр түрхэн сэтгэлийн мохортл. Баярлаа. Дараагийн яруу найрагч Баторжийн Жамбалд орж. Төнийг утсан нэг өдөр хуучин гүрний сул онц шиг нэг өдөр ингээд л өнгөрлөө. Хуучин бууны хундах шиг бас нэг өдөр ингээд л өнгөрлөө. Хуучин номын хуудас шиг бас нэг өдөр ингээд л өнгөрлөө. Хуучин амд эргээд ирэх шиг гинэн өдөр ингээд л өнгөрлөө. Уулын бэл шиг сунаасан урт өдөр ингээд л өнгөрлөө. Уулын орой шиг холын нэг өдөр ингээд л өнгөрлөө. Уулын таг шиг жирийн нэг өдөр ингээд л өнгөрлөө. Лаурсаар давтагдшгүй хэлбрээн олох шиг нэг өдөр ингээд л өнгөрлөө. Лаа үлэх шиг хин нэгэн холоо явчихсан нэг өдөр ингээд л өнгөрлөө. Лааны гэрэл дээжигийн олж харах шиг сайхан нэг өдөр ингээд л өнгөрлөө. Адууны лаа ирэх шиг гэрэл гэгээг өөрөөсөн хайсан нэг өдөр ингээд л өнгөрлөө. Адууны хүзүүнд нүрээ наах шиг дотнохон нэг өдөр ингээд л өнгөрлөө. Адуу ус цавчин тэрхлэг шиг төсвөрлөшгүй нэг өдөр ингээд л өнгөрлөө. Адуу туусаар хуучин утх шиг жамын нэг өдөр ингээд л өнгөрлөө. Адууны хэлгэс амандан зууж байснаа гинэтхэн залгичих шиг харамсмаар нэг өдөр ингээд л өнгөрлөө. Навчны бийг идэж буй шимгч шиг нэг өдөр ингээд л өнгөрлөө. Навчаа түрн дуншиж байгаа ижийн мод шиг нэг өдөр ингээд л өнгөрлөө. Навч шиг гашин ухаарлтай нэг өдөр ингээд л өнгөрлөө. Навч шиг адуу шиг уул шиг хуучин чамайг утсан нэг өдөр ингээд л өнгөрлөө. За яруу найрагч Ламжвийн лав гүсрэн таныг урья. Илт мэд үсийг минь нэлэхтэл гараа эсэхчэгдэг эсэхчэгдэг чинийхэн эр зоригт чинь би одоо болтол итгэдэггүй. Аз жаргал аз жаргал гэдэг чинь энэ бишээ хайрт минь. Амьдрал бол чи бид хоёрын амьдрдаг модон байшин төдийл. Хадаас бүрийг нь хичээнгүйлэн хадсан чинийхэн хагар чивэрсэн гарыг чинь л би зүрх сэтгэлээс чинь илүү их хайрладаг. Хувирч өөрчлөгддөг бүхэл зүйлсийн хувцсыг тайлаад хуруунуудаас чинь дүүжилч хэмээр санагддаг. Залуу нас гоо үзсэглэн замд минь бүү бүхэн энэ бишээ хайрт минь үргэлж гоо сайхныг хайдаг чинийхээ нүднээс илүү үнэрт минь л дэндүү тассан хамарт чинь би илүүтэйгээр итгэн хуучирч илэгддэг юм бүхнийг нүдэн дээр чинь овоолн штааж хуурамч данд нь хорсон өрсөх нулимсэнд чинь дурлан аз жаргал уйтгар гунигаан өлгөдөг гудамжны минь хуучин шаншиг өдр хоногуудыг аргамжиж сэтгэлд минь шил эзэг шиг сүлждэг амьд яваа минь өөрөө хоосон байдаг хий үзэгдэл шиг амьдралд ахиадл чи над руу ганцхан алхам ойртвол зүрхэндээ шингэсэн зовлон жаргалам би тэрлэг шиг тайлж өрхөөд зүгээрл хоосон болж замхарна. Бидэн хоёрын дунд амьдрал өхлийн зай буйтвол бидэн хоёрын дунд амьсгалах агаар мэт үрс юм ам буйтвол зүгээрл надад итэг зүрх сэтгэлд ирээдүү гэж хизээч үгий. Бидний үрд хамт байх өдр хоногудаас илүү бидний үрд хамт байхгүй орон зайл хамгийн дүүрэн юм. Баярлаа. Баярлаа. Дараагийн яруу найрагч Дорж Палмын Майц цэцэг.
дөрвөн уйлсрал. Нэг. Санаа алдаад л байх юм энэ хаврын салхи. Санаж байгааг чинь мэдчихсэн шүү би. Хацрыг минь хэлбээд, зүрхийг минь тоонод, үнрээрээ цэцгэс зөөгөөд, үсэнд титэмлэн зөөгээд. Миний нэрээр шувууд жиргээд л байхад, чилээдэл сунайсан урт замын ихэнд тоос боссоор л байхад. Чи хаан явна вэ? Алчуур дэрвэх алсын зүгт гарч одмоор санагдан. Алдуурч хулиг нэгт би салхины охин болчихмоор бодогдно. Шидэт түүний шивнэх үгэнд шингэж автчих гээд, шүдэрт намрын шагшуурган үед уусан өрсчих гээд. Гин гинхэн чамайгаа харуулдан гэгээвчээ дэлгэн зогсоход гизэгний минь үзүүрээр наатан тоглоход л байна. Чи хаан явна вэ? Хоёр. Өдөржин цээжинд ахмаа тавагийн мөрт. Өнөөдөр хідэн сарын хідэн билээ. Өнг өнгийн цас ударсаар л байна. Яагаад өчигдөр тийм дулаахан байсныг, ямар ч жаваргүй хоёр юс эхэлсэнийг, охид бүгд цасан титэм өмсөхөд орчлон дээр биел ганцаараа цэцэг сүлжин сууснаг. Чи надад хэлж өгөх юм бишээ? Гараас минь атгаад зөөлхөн үнснэ. Гайхмар тод санаа алдсан. Шинэ жилийн дуу ихшиглэж байсан. Ширээд ирлээд нэг охин унтаж байсан. Цастай гацуурхны дор бид хоёрыг тойроод цаг хугацаач гисэн унтаж байсан. Яагаад цас орсоор л байгааг? Яагаад хүний хилээр дуулаад байгааг? Тэвэртэй авч дулаацуулах мөртлөө цээж нимэн гүн рүү хайлаад байгааг. Чи надад хэлж өгөх юм биш үү? Тэхэж чи юу гэж бодсон юм бэ? Баярлалаа. Сэрэдэн шагналт яруу найрагч Нямн жаргалын Минжин сайхан таныг хүрийа. За баярлалаа. Ай хонгор минь алтанхан онцаг гэдэг шоу юм шүү. Өндгөө цоогоотхан гарч ирээд өндрөө аван ниссэн шоу юм шүү. Ниссэн шоу буудаг жамтай. Буугаад буцаад нисхийн учиртай. Энэ нисэлт бол өндөг болох онцаг руугаан нисэж бүү нисэлт юм. Харин хоёул амжиж нэгнэн харилцал дутуу. Ай хонгор минь алтанхан он цаг гэдэг дэргэд минь гэрэлтэх олбор ягаан лааны туйлцах цэнхэрд үл юм. Салих гинэт үлээж салхивч хүчтэй савах юм бол гэрэлт биеийн хөмчгөж мэдэх чиний тухайх миний бодол шиг эмзэх юм. Нэг чимээгүйхэн дэргэд минь найгаж буй хөх цэнхэрд үл угтаа лаа биеэсэн сугарч нисэх гэж зүтгэсэн хамгийн гайхамшигт эрвээхээ хүсэл юм. Харин хоёул амжиж нэгнэн санахал дутуу. Ай хонгор минь алтанхан онцаг гэдэг чиний минь өдөр бүхэн усалдаг намуу цэцгийн хүсэл юм. Нар бүрхэж бороо зүсэрсний дараах өнгийн солонготой очиж нэгтгэхэр цонхны давтсан дээрэ мөрөөдөн зогсоо хамгийн гэнэ хүсэл юм. Харин хоёул амжиж нэгэндэн яархал дутуу. Одоо л учрахгүй бол хизээч үгүй юм шиг одод чив чимээгүй анивэлцэх нь элсний ширхэхүү далган дээрээс минь урсаад эцсийн хурдлын ширүүсэх шиг хитрхэн имзэх юм. Харин хоёул амжиж нэгнэн уужлахал дутуу. Аа алтанхан онцаг нэ. За баярлал. Яруу найрагч Минжин сайхан баярлалаа. Зураач яруу найрагч Ган зоргийн Мөнх баатар таныг айзнаурья. Нисдэг загас, сэлдэг шувууд химээх, зэлдэг шувууд буюу ичимхий улаан алин химээх эмзэглэлүүд. Нэг хачин этгээд энэ мэдрэмжийг ундаглаа дуучихсан дэрмөчд
Цэжний гүнд өндөглсөн яст мэлхийд энд урт настай. Тэдний амьдрдаг далайн иргэн элс их олон нууцтай. Тэр иргэн элсэн дээрх шобооны мөр яаж загасны сэлүр улсныг далайн усанд өн мөн халагдуулах хадан хасан дээрээс харж суугаа. Цаг хугацаал гэрч тэр талан иргэн халуун илсэдэл зээжний минь гүнд өнөөх яст мэлхийн өндгс аль хэдийнэ хагарчээ. Тэд ч гэсэн дэндүү урт настай. Бидний амьдрдаг гүн хор ертөнц их олон нууцтай. Хоёр зүрх зөрөг дүрэн ирхчлөө ханхлуулж ирээд гэрийн үднээс хатар нойтон ботсон хэн нэгнийг хачин ихээр санагдуулах энэ ичимхи улаан алим хайртайган мэдсэн хэрнэ. Хайрлахаа сайж хагцал цохоогоод халуун гал өртсөн гэвч бид хамтдаа л шатсан тэр галт шуу байж халуун нурмнаасаа дахин төрөх шидэн надад хэлээгүй сонсоморгүй байсан тэгээд үнс хэвэрэн үлдсэн би огтхон ч хомдоогүй төгсөөгүй байхад шовны торонд өрийг нь хороод ганцэр цугаа чамайг гачин ихээр санагдуулах энэ ичимхи улаан алим. Баярлалаа. Үгээр зураг зурж шүлгээр урам үгээр зураг зурж зургаар шүлэг бүтээлээ тойрогддог олон сайхан яруу найрагчдын шүлэг яруу найргийг бид хамтдаа сонсож байна. Дараагийн яруу найрагч Ган Төмрийн Мигмар Сүх. За баярлаа. Чиний тухай мөрөөдөл Октргойгаар дүүлэн нисэж хэн нэгнийг бодож үзгсэн, орой унтахтаа зүүдэлж хонноо гэд өөртөө сануулж үзгсэн, маргаашийн хугацаатай салхат чинь явуулахгүй гэж зөрүүдэлж үзгсэн, маргаангүй үннийг үгүйсгэж өөрийг чинь зүвтгэж үзгсэн, хий төсөөлөн нүдэндээ аз жаргалыг мэдэрч мансууртлаан дурдаж үзгсэн, хэлгүй юм шиг бусдад гадуурхагдаж ганцхан чамтай харьцаж үзгсэн, хиймэл бурхан шиг суучгаад ганцхан чиний хүслийг биелүүлж үзгсэн, хэнгэрэг дэлдэн тэнгэртэй харьцаад зөвхөн чамтай зүрхэн холбуулж үзгсэн. Хоног өдрийн мөрөөдөл дурлалдаан живчгээд хайрын ертөнц бүтээгсэн хоосноос ирэн тэмтэрч чамайг олчхоод тэр ертөнцтөө амьдарч үзгсэн. Бүтэлгүй дурлын уу гашууныг мэдрэхгүй гэж өөртөө тангаргалчгаад бүтэн сартай шин уудгар гүнгийн тухай нулимстай шүлэг бичиж үзгсэн. Баярлаа. Баярлаа. Дараагийн яруу найрагч Цэрэн Дашийн Намуундар. Чиний тухай өнөөдөр сарыг өндөр төмөр хөөтэн сараалчнуудын цаанаас харлаа. Одоо л яг өнгөөрөн байх шар ногоон бор хар. Өнөөдөр сарыг нүдээ хаг санаад сормуусн завсраараа харлаа. Одоо л яг хэлбрээрэн байх саар лөвс охтын нарийнхан хүл өглөө сугалсан хөшигний утас. Өнөөдөр сарыг шилэндэн шилэн чихэндэн шилэн аяг наагаад чагнаж үзлээ. Одоо л яг өөрийн хөрөн ярих хаалганы хонх түгжээ мултрах бутлаан өрөх. Өнөөдөр саранд хин нэгний уруулын бүлээхэн оромтой уруулаар үг хэлж үзлээ. Одоо л сар намайг жинхнээсэн ширтэх орлоо шүү. За үнсий. Баярлалаа. Дараагийн яруу найрагч Түмэн Жаргалын Наранхүү таныг тайсна урьж байна. Мөнгөн хөрөмгүй дурлал. Үлгэр гэгээ хоёр нар даллахад чамаасан хагацдагэр би минь. Үнэнд гүйцэгдэж ядатлан өрхмооргүй нууцхан амраг минь. Нүд бодол хоёрын хон уулзураас чиний төгөлдөр ертөнциг нүгэл хүн хоёроос алтлалгүй бичиглэн сумаар сархад сөгнөөгүй байхад гэдэг усний чин анхлымд согтож сарны гэгэн дингрийн чин дэлбэндэрхлэх юутай таатай амьсгал аялгау хоёрын чин хөгөнд өөрийгөө сэлүрдэж ай би эрхэн гэдэгтэн нэгэл жаргана цагийн сүдэрт очрох бидэн хоёрын дунд цагаан тэмээ шиг ховор далтхан дурлал оршин цас тарсан жавртч хинхнэн бүлээцүүлэх замцгүй нүцгэн хүслийн их шонол урснаа. Сайхан чамайг минь нүдээрээ тайч холон харчууд зүсэрсэн ч сав шимийн ертөнцид миний л тэр дунган биеэрэн хөрвөн дам мөртэй гэрээсэн холын айнд явах шиг данч энэ учралууд минь мөнгө хөрөн хийхгүй. Хазарт нь сарны бүжин эрхэлсэн ханаам биеалтай
хатсан ч өрийг минь гогдох үрсэн биялтай зуун наслахгүй юм чин зуун өдөр чамтай жаргая заяа нийлсэн гэргийд минь уруулынхаа будгийг бүйлгээгээрээ. Баярлалаа. Монголын зохиолчдын бүлийн шагналт яруу найрагч Ваниагийн нэргүй таныг тайзнаурья. Зэ. Хоосон хайр гэж хэлээ. Амраг минь ансхан дүлдсэн нолимс минь дайшинзны чин оронд нөмөргсөн үлс нүүгээд явчихсан дахиад чи нүцгэн үлдчихсэн нүдэн анж байгаад би гов згслэнг чин зурсан нүглийн өнгийг харин тэндээ солоогүй миний хайр нүгэлгүй байсан бүсэн тайлсан анхны чин шүн бүслэгийгээр чин зэцгэс тэмрэх гэж тэмүүлсэн жимсний амттай уруулаас чин жижигхэн инэ тасарч газар тунсан миний хайр гинхэн байсан хос мөнгөн бүгжийг минь загас залгаад явчихсан хоосон зүуднээсэн үхтлэн айц сэрхэд чиний инхрийлээс үлдсэн хурууны мөр миний биен дээрх мэнх шиг тодхон байсан миний хайр тэнэгхэн байсан надад гомдоод уйлахт чин нулимсаар чин би амьдрал нэгсэн надаас урваад явах чин сүудрээш чин би ухаан гэсэн намайг мартчихсан гэж хэлэхт чин үгээр чин би ухаан гэсэн намайг зүуднээсэн хөөхт чин би сэтгэлийнхэн хаалгыг төгччихсэн миний хайр хоосон болсон. За баярлалаа. Дараагийн яруу найрагч Чимэд Оржийн Ренчэнд Орж. За, нэргүйшлэг. Шувуутын хойноос нисэж би орхимжин улаан навч чимэн юм. Шүүгэгч гол дунаад шаргалхан галуу болон хөвж яваа юм. Эрэм талын дун тэргүүн годайх Годан гонх ганц өвс би юм. Энлэх цагтаан ирж тайдхрах үүрний чинь дэвсэг болох юм. Өвлжөө бууцны дэрэгдэх хатан зохоо би юм. Өндрийн залхин цэмэрсэнч өвөртмөн ургасаар л хайлаас чи юм. Бодлынхан сүм даянчиг саатаад бислэх. Бүрэг хөвөөний сэтгэлээс сэтгэлээс анхлах хүчсийн өнөрч чи юм. Оломгийн их сэтгэлдэн чамааг багтаах гэж Орчлон бүхэлд нь нүгэлтэн хамт хайрлал сурсан юм. Үймэгч охтод сэтгэлэн бодрохой мөнгө шиг өрүүлсэн би. Үзэгслэн гоод чиндурлаад үйлийн үрийнхэн төлөөсөнд амьдэрч байгаа юм. За баярлалаа. Дараагийн яруу найрагч Цагаавал 2015 наадмын тэргүүн байрын шагналын яруу найрагч Дэлгэр сайхны сосор урам таныг өрн залья. Баярлаа. Энгийн чи зүгээр л энгийн. Чамайг хайрлах минь магтаал биш. Чиний гоо утсаглан чинд чухал биш. Үлэмжийн чанарыг ихшгэлүүлэх чатганы утас сөлдөх агшин сарнаас олоод үсэнд чин хувлагсан ч үс чин энгийн л юм. Асаалттай лааны дүлнөөс цэрвж нисэх харанхуйг амлиулж чийл үлэх бурхны сургаал шиг уруулах чин Цэцгэний үндэснээс тасалж тарний өвчээр дэвтээсэн ч уруул чинь энгийн л юм. Тэнгэс давулгаалах мэт нүдэнд чинь өдөр үр тэнгэр унаад сэлж гарахтаа тэгсгээд мартчихна гэж итгээд бодлоо угаадагч нүд чинь энгийн л юм. Чиний юм бүхэн энгийн. Энгийн байх тийрэлтэд ичм хүчиг чинь игмнээсэн тасдаж шүлэгчээд ч нээж чадахгүй эвдэрчхэн эвлэрэгч чанар чинь эмтэрчхэн их мөрнөөс алгааран ус утгаад цэцэг услахааргүй экшин шиг дусал өрн газарт живчхэн дуугүй дуу дуугүй чамааг мэдрэхийн тулд тухаараа хан мөргөх зан үйл сүсгэлээд ч нэмэргүй ганцаардлын эсэн ирүүг туулж сүрэг өтгөрөө нэг нэгээр нь хундганд хийж хандлан өөртөө там болгож бариад ч илаарших юм зүгүй. Өөр дээр минь
намайг л зэрж буусан ганц шаргал навчны нэрийг ч мэдэхгүй атлаа. Энэ гариг дээрээс би юуны л нууцыг нээх үлээ. Ингэрт чинь нэвхэрч наалдаад, чиний үнрээр цингэг агаар шиг амсгалж, чамруу дөхөн дөксөөр цингэг агаард гуйрхал. Хүний ертөнцийн мэдрэмжээс гажиж, чам дойртох хамгийн дут зам болохыг, зүрхнийхээ газрын зургийг урж, шинээр зурж суухтаал ойлгов. Баярлаа. Баярлаа. Дараагийн яруу найрагч Андрийн Сүглэгма таныг тайлж найруулъя. Цэштэй нефт хөлрөх навцсан өнгөнд бирийн дөрч уулахан уруулаар үчин салхиунсаж уулахан скитер үнчин сүдэр цаочж нийлэлбэр туяанд гэгэлгэн аялахуй хөшиглүүлж нийл навчин төгөлд гизэг затгай дэгдэж сонсоогүй дүү зохиож содон өнгөөр гойж сондгой дурлын шоронд согтуу мэт хоригдохоор мөнгөн жүнснээ уруул нийлэн мөнх бишийн учрал цохиосныг намрын брол мэдэж байгаа надаас өрийг бү асуу найрагч наргч дан жүг шиг нартын ясноос ондон жирийн хүүгүүдээс уйдах шиг жирийн бус ганцаардалд цүнхээ шүрэн уйтгарт зүг оройлох цүнхээлдэх жараахан айдал жаргалтай болном. Тэргүүлэгч ододод соргур сан сүвлэн тэнд хийнүүдээр чамайг харах сонин байнам. Өчигдрийн өхсийг мөчөртүлгэж өөрсдийн хилээр галиглах сонирхолтой байнам. Уулахан зүрхэн саранд дүрчхээд уулахан саранг зүрхэндэн хөвүүлж цагийн шүүдэрмэт болор өхт цаглашгүй гэрэлт хүүнийг санах тарчлантай авч таатай байнам. Далайн өнгөт зангиат даруулт завшиг сэтгэлтэнг бардам маштайн бадрангүй айтайн улбар навчны цээжин дээр шивчгээд уйлах бүрч таашаалтай байнам. Яагаад гэж намайг буяллаа? Яаж төрлхан яруу найрагч хинээрч залгахгүй мартагдах чучрал энэ симфоник мансуурагч найрагч дэглэн цээжнэн нэвт хуйлах навцгийн өнгөнд бирэн дүрж зүүдний нэвч норох догтлыг нь би зурна. Алтрах мод дин галбар дээр далайн өнгөч даашинц таймн алтрах сэтгэлийн минь нэгнийг бадаг болгоч чийсэлэн 100 жилийн дараа залуухан охид уншин зург хар шиг насанд минь халуухан хүүгүүдэд урлан гээгдэгч улбар навчийг хөлчүүхэн найрагч болно. Эсгээч төрлийн түүхийг дахиад л тэр бүтэнэ. За баярлалаа. Баярлалаа. Дараагийн яруу найрагч Намхай Нимбын уран жаргал таныг тайзнаа өрья. За, хүсэл. Дуугчин сонсгосон догдлолтойгоо хамт яг урдных шигэ өмнчин зогсгосон. Дуугчин сонсоод л дотор минь оршдог, бүр зүрхний минь гүн дунддаг. Бяцхан, алтлаг, бүнжгэнсэн баяр хөөрийн дуслаа суцсаараа гүйхийг бийг минь эзлэхийг бүр тэгээд нэвтэрч гараад урвал дээр минь мүжгэлхийг харахсан. Хармагцаал хамгийн сайхан нүдний чин шидэнд урвал дээр минь мүжгэлэгч өнөөх алтлаг дусал өнгө өнгийн гэрэл затрааж өндөрт хөөрөн солонгон тойрог болоод өөр хэнийч биш зөвхөн бидний дээрээс өнгө бүрийн гэрэл бусал дусал болж буухыг харахсан. Уруулт чинь уруулаараа хүргэсэн уруулт чинь хүрэх тэр урт имшигч богнохон уруудахгүй дандаа өсөж хүрдэг тэр зам таарлах улбар шар бяцхан залуучтай угаас л хосоороо төрдөг жижигхэн маш бяцхан шувуудын жирэхийг нь дахиад сонсмоор байна. Уран жаргалтаа баярлалаа. Яруу найрагч Бихбатын хурга таныг шүлгээ уншнуу химээн тайзна өрья. Би чамайг даарсаа гэж боддог. Даарсандаа над дээр ирж гараад улаацуулаг. Би чамайг өвдөөсэй гэж боддог. Шархалсан зүрхээрээ эм найруулж үгэй. Тэгээд чи эдгэг. Би чамайг уйлаасаа гэж боддог.
Үйрэс нь нулимсаар ч надаж хатсан сэтгэлээ төвтэй. Би чамааг уйтгарлаасаа гэж боддог. Багч болов чиний сэтгэлд орон зай болон үлдээ. Би чамааг өхөөсэй гэж боддог. Өөр юм болгож чадаагүй би их чинь чандар болгон шатаагаад өөр ертөнцийнхээр очиход ганцаар л дунд ирээч гэж хашгирахт чинь өөрөө би зогцос болон газар дуусаад оцсон газар чинь хоёулахнаа л үйл олон жаргана. Чи өхөөсэй. Баярлалаа. Дараагийн яруу найрагч Таш цэвгийн цог бодрох таныг дайзнаврья. Зүудний даталбар. Сүмийн дээвэрт бадгроос өвшэн сүрэнгаар нэг цагаан цээжэд өгшрэн сухай улаан модод навцсын гүнд зугаална сурам бүстэй охин оргихруу усна явна үйлс засулоод унчихгүй яавда үргэлжил ингээд манан датаад байх юм уу үзсгэлэнд чиний нэрээр шүнжин бороо шивэрлээ үлгэрийн цагаан морд тэнгэр тумбах мэт хонлоо намрын будан яран тогрууд цам харайн намгийн шалбаагаас мэлхийд нэрээ зарлан наран хиний чүрхгүй хари газраа сурган намайг энэ цусныг чи яахан мэдэн бойд энэ газрын өглөөн хүртэл зүүчиг будаа шиг хитэнгэр юуг чин бэ санжицхоон бурхан житгэр бас чимэн дэргэд үгүй бүгтэр хитгэн л хааник аяг цайг минь очлон цаг хугацаа чи юунд гарцаа буруулнам цалих нас минь чи юунд ингэж зогснам чангаш орчлонд ганхран уйтгарлаж суух уя чамайг ахин тэрхэхийн төлөөл амьд явнам. Баярлалаа. Дараагийн яруу найрагч Дорж Нимбүгийн Эрдэн Зула таныг урья. Нарны тоос мянган оныг дамжин бууж тан дээр асгардаг. Та бол хүйтнээс хүйтэн их газар. Та бол алсаас харанхуйлвч алхаад л байвал тодроод л байдаг нарийнхан жим. Аманда айлсан дууг минь давтан аялагч. Үнчин модны сэрчигнээ. Та бол харагдах бүхнэнд хуучинч сэтгэлийг минь хөвөлсөөр л байдаг жижигхэн суурин. Дандаа суудаг гээгдмэл сарвчийг минь гих. Сүмийн орой дээрх загалмай. Та бол сөрөг шувуудын авч одсон сүдэр, салхинд хийсэн ганц үдний, онож буусан гинжин савлуур. Та бол таван давхарт асаалттай байсан ганц цонх, таныг унтрахад цаг хугацаа зогссон. Та бол өөрийгөө тэгээр хүрээлүүлсэн хүйтэн сар, түмэн он, дуугаа хураасан, алтан гадсны хашгараан. Сул асгасан гизэг минь таны айсаар бужигладаг. Та бол тамхины цог дэврээ. Баярлалаа. Яруу найргийн наадмын 2-ын давааны төгсгөл чүлгээ унших яруу найрагч Мягмар Сүрэнгийн Янжин Дулам таныг өрн зулъя. Чамаахан би сандаг. Өвгөн саран тэнгэрийн цүлд ганцаардах шөнөөр өөрийнхөө жаргалыг би зовлон болтол шанаж Дэргэд минь эзгүй амраг минь чамаагаа дэндүү хэр санах юм аа. Үрийн цагаан туяа яар мшээх гэгэнээр үүлийн төлөөстэй юм шиг ганцаар сэрхтээ халуун цээжний чинь хайрын тэрвэлдэг санаж хачин ихээр үүлэх юм чамаагаа. Эмнэг гин тэрл өдрүүдийн дурсахад ил хул хоосон болсон юм шиг мэдрэгдэж хагцахгүй хайрлаж чадхат л хиндэн зориулж хээтэ торгон зангиагаар гойнвэ чи. Үргэлжийн мөх хинэггүй байх юм шиг намайг тоогоог өгчин үсэн цайтал дурсна гэж өөртөө амлан цас бүрхсэн динжид цэцгэс дэлбэлт хүлээлээгээд цин цингийн тогруу шиг буцаад ирэхгүй чин мэдсээр атал цээж даран чамайг л би санд хүлээдэг дингийн гэрэл ирвэхийн насыг авч чадахтай адил дэрэгдэн очиж шүүх ирэхгүй оршилд араас чин унгасан миний нулимс анхлам цэцгсэн шүүдэр ботл чамайг л би санд хүлээдэг
сүүдэр минь хүртэл чамаар дутаж, сүүнгэр сарны гэгээнд ганцаардаж байгааг сүүлчийн удаа үнсэхэд чинь уйлж хоцроход сүү шиг цасанд нулимс минь лав хөлдснийг санаарай. Зүгээр л бусдыг умартаж чамайг л бодож гүнэглэн. Зүг алсад айны шууцыг нисээд явчихмаар санагдсан ч зурвасхан амьдрал минь ганцхан гэдгийг мэдэрч зэрэглийн дундаасч чамайг л олж харахыг хүсдэг. Цэцэгсийн шүүдрийг туучаад хамтдаа гүйдэгсэн, цагаахан сарны гэгээнд хамтдаа суудагсан, цэнгэлийн жаргалыг хамтдаа мөрөөддөгсөн айда цэл залуухан насны амраг минь ээ. За баярлалаа. Энэхүү цагаан уул 2016 хайрын жилийн яруу найрагийн наадмыг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн 600 их студиэс үзэгч та бүхэн шууд дамжуулан хүргэж байна. Ингээд шүүгчдийн дүнгээ гаргах зур бид эрхэм хүндтэй нэг яруу найрагчийг урьсан байна. За сая бол одоо хоёрын даваанд тунж үлдсэн 27 яруу найрагчид бүгдээрээ шүлэг найрагаа уншлаа. За эндээс одоо дараагийн 3 дугаар даваанд шүүгчд маань 5 яруу найрагчийг шигшин шалгаруулах ёстой юм байна. За ер нь одоо Монголын яруу найргийн ертөнц, Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, Монголын зохиолчдын эвлэл, Монголын залуучуудын холбоо энэ олон байгууллагууд хайрын шүлгийг, тэр дундаа энэ хайрын шүлгийн одоо залуу яруу найрагчдыг онцолж байгаа энэ явдлыг бол Монголын одоо энэ утга зохиол яруу найргийн ертөнцид за нэгэн одоо шин хууц ихэн хаашаа юм, нэгэн одоо гэгэн сайхан төрлөг нэмж байгаа ийм сайхан гэрэл төвөл явдал гэж бид харж байгаа. Ингээд Болор цомын эзэн найрагч Нормын ган тулаг таныг тайзнаурья. Медалтан шүлэг өгнө. За. Дүүнэртаа бүгдэд нь амжилт хүсье. Хайрын шүлгийн наадам үнэхээр сайхан болж гин. Тэгээд цагаан уул бол одоо хамгийн сайхан яруу найргийн наадам байдаг. За. Тэгээ одоо оюутан ахуй цаг үедээ биччихээс нэг хайрын шүлэг уншъя. Бүсгүй хүнд одоо бас сүрхий дуралж инээтрий болж явах үед одоо битсэн шүлэг юм байна. Энэ мелалгын шүлэг шүү дээ, тий. Зүрэг замын голд харц харцсан мөргөл дүүлж зөөлөн сэвшээ үдчээр санаандгүй уулсан бүсгүй минь. Одод энэ чөлөөгөөр тунарсан дорны саран адил гэрэлт дүрийг чинь одоо болтол би мартаагүй яваа юм шүү. Лороосон зүуд хөмсгөн сарнаар нисэж лаас хин төдийд чиний зүхт харвн жүнзтэй дарсны мэлмэрэнээс охтын нүд шүүрч жигүүрэн дэлгсэн шувуу цээжин дотор ганганна. Амрагын дууны цэнхрэл чуур торгон салхи сэвэлцэл алдрайхан хонгор зүрхний минь гэгэн толтод намарлаа. Аршаан болгийн хатан долгоо тунгалахын үсэгдэж арвжаагийн цэцэн мөрүүдээс би чамайг л олж харлаа. Ганихрах үдийн халуун сүудэрт дуулж суугаад ирсэнч ганхаа хонгор цэцэгсийг мартж чадамгүй санагдан адууны зүудтэй талцдан дөрлөдсөн хайранд шатлаач амаргийн хан гэрэл тарцнаас дөрийг чинь харж тайтгарн лимби цэцэгэн дундаас өнчин янзаг цахилж ламзан үлсийн цагуур оройн нар шингэлээ. Дурлалт сайхан чимэн сүүлчийн удаа миний дугарг нулимсан дотор ягаан дайснастай бүжлээ гэж заа нэг юм шүлэг байна. Тэгээ намайг хоёр шүлэг уншаараа гэж хэлсэн. Тэгээд Хөөдөгийн Эрдэнэ Батар гэж эрхэм ахыхаа нэг төрөг охин гэж богнохон шүлгийг уншия. Төрөг охины гişүү мэт харцанд түүдэг адил шатаж явхад минь жарын ихийн тал нам гүм бороорхог жаахан тэрмэн хөл нүцгэн байсан хасрынхан хонхорт бороон тусал тогтож халиган инээхтэн усан сасар гүйсэн мөнгөн ламит бэлхүүснэ гэрэлтээд мөнөөхөн өдрийг минь зүүдлүүлж орхин төрөг охины гişүү мэт харсанд түүдэг адил шатаж явхад минь жарын ихийн тал нам гүм бороорхог жаахан тэр минь хөл нүцгэн байсан гэж. За баярлалаа. Бодрог цомын эзэн яруу найрагч Нормын ган тулгатан уран бүтээлийн өндөр их амжилтыг хүсэн ерөөё. Баяр хүргэе. За, манай шүүгчд сүүлийн шатанд үлдсэн 5 яруу найрагчдийнхээ нэрийг тодруулсан уу? Арай болоогүй юу? За, ер нь одоо
Гадаа хэдийгээр өглөө усах дараа идэл хэрэг унсан намрын одоо жихүү өдрүүд айлчилсан боловч бидэнтэй хамт хайрын энэ сайхан гэгээлэг шүлгэнд дулаацсан байгаа. Энэ төрөлцөн ирсэн эрхэм яруу найрагчд, яруу найраг сонирхогчд, үзэгчд, сонсогчд та бүддээ энэ сайхан одоо баярын энэ сайхан наадмын халуун мэндийг ахин дахин хүргэмээр байна. Ингээд бид шүлгчдийн дүнг гарах зуур яруу найрагч болор цэрэг тайснаа урж байна. Бид бүхэн бас милаалгын шүлэг уншиж танилцуулах болох болов гэж бодож байна. За энэ хүүхүү сая одоо 27 яруу найрагч өөрсдийн шүлэг найргаа уншиж төлөөлсөн. За дараагийн одоо сүүлийн шатанд томжилдсан 5 яруу найрагчийг одоо тодруулах ёстой. Ингээ шүүгч болор зэрэг таныг микрофон орья. За хайр өөрөө хамгийн хүчтэй. Тиймээс бас хайрын хүчинд мэдээж автахыг хүсдэггүй хүн байдгүй адил хайрын шүлэг өчтгүй найрагч гэж үгүй үлээ. Тэгээд өнөөдөр олон олон найрагчдын маань олон сайхан харийн шүлгүүд бас ихсэглэж байна. Тэгээд хавар болоод намрыг би хүүхэн үлрэл гэж боддог. Тиймээс харийн тухай, хаврын тухай миний 30 нас хэмээх шүлгээ уншия. Хаврын сэлхэнд хоримоо төрвэд хачин нима 30 наснд хардсныхан сайханд сэтгэл дэнслээд халуухан нима залуухан наснд шинэхэн амаргийн гинхэн болзоонд шийтгүүл жиндмээр хавар байна ширээний ном цүнхний эмэгүй шилэрч одомоор хавар байна хуйс сэлхэнд сэнсрэн гуймээр хуурам чима 30 наснд хундагад арсанд сэмхэн халамцмаар хуйлгүй юма залуу наснд амархан дасчих сэтгэл бишчиг аргалж болмооргүй харц байна амьдрал мэдхгүй нас бишчиг алдаж мэдхээр танхилхан байна онгроч гэсэн миний 30 нас намбгүй загнаж шараа болохгүй Айвргынч гэсэн миний 30 нас найрагчгүй газар шараан тайлахгүй болцоогүй ирийг өөрийн тааллаар богтолж болмоор хавар байна богинцэн даашинз цэцгэн шахаатай бороонд нормоор хавар байна өөрт минь дурлсан хин хин бугаан өнчиг өөрөөсөө гэрэлтэх чулуу байж хацрынхаа туяанд нар шиг мандан хаврыг өгтхаар гэгээвчээр оргон цүн төрх сэтгэлийн урсгалд цөмөрчл мэдэх хүслээн даган цагаан зүрүүд гэгээн тэнэгхэн цайлган хонгор зангаал даган үүмүүлж мэдэх ирчүүдийн харцанд өөрийгөө хямгцсан залуу явхад зориг шантрахад бурхан дургвэ зөгцүүлж болмоор амьдрал байна гинэн охин шиг цуван мартмаар гээд болоогүй насаан мартмаар хавар байна за баярлалаа баярлалаа цагаавал 2016 яруу найргийн наадамд энэ жил 99 оролцогч Шүлэг уран бүтээлээ эрүүлснээс 2 дугаар шатанд 27 яруу найрагч шүлгээ уншиж үлгэж та бүхэндээ танилцууллаа. 27 төс өөр совин мэдрэмж, сэтгэмж, ассан, дүрлцсэн тийм сайхан шүлгүүдийг үлгэж та бүхэндээ сонслоо. За энэ хүү одоо энэ наадмын 3-ын даваанд бол эрхэм шүүгчд маань 5 яруу найрагчийг одоо шигшиж шалгаруулж авч үлдсэн байх ёстой. За ингээд шүүгчдийн маань дүн ерөнхийдөө жигдэрсэн шиг байна тийм ээ. За 2 цагаан уул 2016 наадмын ерөнхий шүүгч баатрын галсан сүх таныг хүргье.
хүнд байдаг мэдрэм зүйн дотроос бол хамгийн үзэн ядмаар бас хүнийг догдлуулдаг мэдрэмж бол хайр гэдэг мэдрэмж байдаг. Тэгэхээр энэ хайр гэдэг мэдрэмжийн тухай бүр ил болгоод тэрийг тайзан дээр яруу найраг болгоо шүлэг болгоод уншина гэдэг бол их хэцүү. Бараг л ер нь боломжгүй гэж би бол хувьдаа бол үздэг. Гэхдээ бол 18 дахь жилдээ зохиогдж байгаа энэ наадамд бол манай Монголын олон яруу найрагч оролцож байсан түүхтэй. Тэгтээ бол энэ хайрын шүлгийг тайзан дээрээс уншихаас илүү номон дээрээс ганцаараа сарны гэрэл гэж хэлэх нь хайшаа юм. Лааны гэрэлд уншвал илүү их сэтгэлд хүрэх байхаа гэж би боддгийн. Тэгээд одоо ингээд энийг шүүн гэдэг бол бас амаргүй ажил. Тэр дундаа бас хүний хайр сэтгэлийг шүүн гэдэг бол энийг илэрхийлсэн яруу найргийн шүүн гэдэг бол ер нь боломжгүй зүйл. Гэхдээ одоо боломжгүй боломжтой болох гэж шүүх гэж үзлээ. Тэгээд ингээд энэ залуу яруу найрагчид нараас бол шүүгчд бол 1-10 оноо тавьсан. Тэгээд одоо онооны дарааллаар хамгийн өндөр оноотой яруу найрагчид Минжин сайхан 45 оноо, Хурга 42 оноо, Алтан хуйг 35 оноо, Ган тулг 35 оноо, Сүглэгма 30 оноогоор ингээд 5 залуу яруу найрагч үлдсэн байна. Тэгээд ер нь бол энэ наадмаас ер нь харж ахт бол Монголын яруу найрагч шин залуу үе төрж гарч ирж байгаа юм байна гэж миний нүдэнд бол харагдаж байна. Тэгээд хайр дурлал гэдэг бол үнэхээр насны хязгаар байхгүй. 82 наснда Германы их яруу найрагч Гёте Маринбадд Аршан сүвлэлийн газар амарч байхдаа 82-та өвгөн яруу найрагч хайр сэтгэл давтаж Маринбадын дуулал гэдэг алдартай цуврын шүлгүүдэд бичсэн байгаа. Тэндээс бас эхнэр авсан гэдэг та нарт энэ дэлэнд хэлэхэд таатай байна. Тийм учраас хайр дурлал гэдэг бол мөнхийн сэдв, мөнх юм аа. Энэ бол хамгийн сайхан сэдв. За, баярлалаа. За, ингээд 3 дугаар шатанд үлдсэн эрхэм 5 яруу найрагч тайсна урьнэ. Эхний яруу найрагч Минжин сайхан та шүлгээ тайсна уншихгүй. За, одоо энэ наадмын 2-ын даваанд бол одоо хамгийн өндөр оноотой гарч ирсэн. Ингээд онооных нь нэрнээр одоо бид ингээд шүлгийг уншуулъя. Ингээд эхний яруу найрагч Минжин сайхан таныг уншиж байна. Тэнгэр хаачилсан мэт хөгцсөн ихэр хөшигчин салхинд ч юм уу чиний тоглох аялгаунд ч юм уу үл мэдэг жичир хийх нь гунигийг чинь нэлтгэнэм. Гэтэл чи охтын гуниглаагүй юм шиг гинэн цагаан инээмсэглэг өөртөө зохируулн зүүж хаа нэг харц мөргөлдөх үйст хачин бардам байх гэж хичээх юм. Хөшиглэг манангаас тастаж авсан мэт хүзүүндээ зүүсэн тонмол цагаан алчуурчин анзаарахгүй нэгэнд бол гунигийгч нь нууж ил байна л да. Гэтэл чи урд шүн урд уулын хөлөөр татсан усан цагаан манан дунд уйдгарлан зогссон өнчин зэрэдэл хатснаан тодорх хүл мэддэг гунигийг л хааж нууж чадахгүй л байна шүү дээ. Айнуур юунд ингэтлэн өөрийгөө зовоож өргөст модны жимсийг заавал төөх гэсэн бэ? Борооны дуслаар уралсан совдн сондөр эмгшгэн бодол шулуун хөшиг цэнхэр алчуур цагаан суулда. Аяр өнгийн солон өвөртлсөн мэт сэтгэл гэдэг маань догтохгүй үзмж байгаа энэ уур гунигаан битгий нуу. За баярлал. За баярлалаа. Энхүү энэ наадмын 3 дугаар шатнд ташаалгарч үлдсэн яруу найрагч Бихватын Хурга таныг тайлна урья. Нэг өөрийн чинь үнрээр нар сарны хооронд хитд таад угаасан хувцаа тохож хатаана. Гутлын чинь мөрөөр налсан өвсний үндсээр сагс урлаад 3 жилийн өмнө ялах байсан модноос жимс түүн. 2. Хацрын чинь хонхорхойд би харцаа унахчихснаас хойш хачин ихээр хайрлах болсон шалтгаанаа санахаан болжгсон. Алган дээр минь чи өөрөө зург зураад сууж байдаг болохоор анх хизээ ингэтлээ дурласнаа бүр мөссөн мартчихсан. 3. Хацрын чинь хонхорхойд үүрлсэн 2 ангирт
хачин их хатаархтаа би өөртөө далавч зурсан. Араас минь дагад нисэг гэж чамд ч бас далавч зурсан. Тэр хоёр ангир шиг бас нисэж сурсан. Хөдөлгөө мөртэй гараад эргэж ирээгүй аавын чин тухай бодлын шархыг хөө төрүүлж өгчгөөд үлээж идгээ хийх хүсдэг. Элсэн дээр тодорсон хөлийн мөр 4 6 8 хэд болохыг чим таалтаа энэ амьдралдаа хойлоо үржүүлэхийн хурд болж тоглоё. Хуучраагүй хуучин эмчээ. Хуучирсан ч анхныхаас мэт догтлол эмчээ. Баярлалаа. Цагаан уул 2016 яруу найргийн наадмын шилдэг 5 оролцогчтой амжилт хүсье. Ингээд дараагийн яруу найрагч Сиродын нэрэмжит шагналт яруу найрагч Балдоржийн алтан хуйг таныг тайзнаа урьж байна. Борооны сүүлчийн тусалтай цог. Борооны чийхтэй адилхан чиний үнэр сэтгэлийг минь өөртөө цонх шиг татдаг. Болжимрууд нойтон далавчаараа тусал хэрчин нисэг шиг бодол бүрээ уран суух үед чиний тухай дурсамжууд арилдаг. Одоо надад үлдсэн ганц хайрцаг янжуур огтд үнссэн шүлгийн мөрүүдээс ч үнтэй санагдах эд хүлхэн гудамжаар ус туучин алхахгүй амар амгалан ганцаардлыг мэдэрнэм харанхуйн тухай цог шиг төсөөллийг минь гартаа атгаад хаа нэгтээ гүйжява жаахан охин мэт үзэгслэн гоо дотор ч уй гуниг нуугддаг үүлс сэмэрхийг хараад л салхинд дургүй хүрдэг хагцалд цоо дөрүүлсэн шүнийг цолмон од сорох мөчд харцны чинь хүүхэн хараа томрохыг үзээд худлаа гэдгийг нь мэдсэн хавирган цаанаас нэг зүрх хатгуулдан өвдөж чигүүр минь хугарахад халуун цусаа асгаруулан байж үлмийд чин унаад хайртай гэж хэлсэн баанч бидний хин хиндэн дарвуулт хөдөг шиг бардам зан заяасан эрхэмсэг зан үзэгслэн гооч нь хүртэл эхэллээсээ холдож чадаагүй төгсгөл байсныг ухаарсан. Баярлалаа. Дараагийн яруу найрагч Монголын зохиолчдын эвлэлийн гишүүн яруу найрагч Эрдэнэ Баярын ганц тулга. Ундаг дарсгүй үдэш. Гэрлийн цагаан дөлгөөт бие галбар сар. Гинэн зүрхний нуурнаас ус болгож сэрвэлцэхэд гээгдэхгүй үлэрхонуудын мөнгөлөг жавхцыг шилбүрдсэн гэсэр цэцгийн салхи чиний өнөрсөн амраг минь сансрын эрчимлэг давлгаа гоо сайхныг нэгчиж саяхан орсон борооны солонголог сэтгэл дээр эргэлдээд сая жива одотын газар луу асгарсан гэр төсөл санаан дотор нь болсон чиний хартсан амраг минь төймөрлөн шатах их сүхний минь хөхдөл түүдгийн олон олон очлоод төв бодлын минь түнэр харанхуй их талыг төөнөн гэрэлтүүлэх нь чиний сэтгэлсэн амраг минь догдлын алтан хараацай одод хайчлан нисмэгц дорн зүгийн өнг моддын гизгэн дургаад дотн нэгэн явдлыг минь тэрл мөчөд тагалсан 7 сарын жимс чиний уруулсан амраг минь ховь заяаны шаргалхан ихшигтлэн би хөглөхүй хуучин намын ихний хууц шиг намар цагаар хул сэтэл биеэр чин шүүдэр адил өмбөөгүй хундаг дарсгүй үдэш миний ухаарлсан амраг минь. Баярлаа. Дараагийн яруу найрагч Андрен Сүглэгма таныг тайзнаа урья. Харин гомода Юмбуу сарны мөнгөн уцаар салхинаат хоя Юндрийн айлгуу сэвэлзэн гүмүүда талмаармүй Юмдүүчингийн хэр сэтгэлээр ман тоглохуя Ерхгийн зөөлөн илбэнд гөрөөс зөрмөлмүй Хулсан лэр ховдлийн түүгүй сан тайтгархуя Хуучин эсэр дээр бисалгагч амитабаг эндүртэй Хулчмалнаар таншаа хүлэглэн холхид одхуя Хүлгэн ирвэлж дартцэглэн Учралт хонгор альчилмай шимтгэлээ цэцгийн хөхөлбөр туяна шивнэ ясгар хуя шиг шиг даялагч чингэрэн өдөм алцэг хийсмүй шижир твэн нанардан сэмхэн айл гэж үтхүя шихэн бартанд цэлэлзэгч хорцны мэлми тальтмүй
цармим бугурам дүн гүгэл хайлхуя. Цагаалхан ухаарын гэгэлзээ гинтлрөхтийн үзмчтэй цэгцгээ ярам бүлэглэх эрцээжний чандад цэцгэн ягахан бүндэн зүрхнээ шигтгэн гэлэлцмэй. Урацэн өндөг зандрын өнгөөр солонгор хуя. Удам модны жимс ян гин дарс нэрмүй. Сарма тэрлгийн өнгийг сайрий болтол эрхэлхүя. Сарны гэрэлт таагүр дурлалын инжам болмүй. Ганлингийн их шигт налин юнхаа найгалзам бүчхүя. Галбангагийн За баярлалаа. Эрхэм үзэгчдээ ийхүү цагаал 2016 хайрын шүлгийн наадамд 99 яруу найрагчид шүлэг зохиолоо ирүүлснээс ийхүү одоо сүүлийн шатанд 5 яруу найрагчид шалгарч үлдсэн. За 5 яруу найрагч маань тавуулаа одоо сая тав хүнд шүлэг найрга амжилт сонирхууллаа. За ингээд шүүгчд маань одоо тэргүүн байрын эзэн, дэд байрын эзэн. За ингээд энэ шагналуудыг энэ шагнал хүрт хүмүүсийн нэрсийг одоо эцэлж шийдэх ёстой. За энэ хооронд одоо та бүгдийн өмнө Монголын зохиолчдын хөвлийн шагналт Бодрог Цум наадмын дэд байрын шагналт яруу найрагч Оюун Цэцгийн Цэнд Оюун шиг урин залъя. Та бүхэнд энэ өдрийн минь төргий сайхан наадмын мэндийг бас сургая. Огнохон шүлэг уншаа. Би цэцэг юм, чинийхэн хөлийг хүлээдэг цэцэг юм. Би навч юм, чинийхэн гарыг хүлээдэг навч юм. Би тэнгэр юм, чинийхэн хүслийг хүлээдэг тэнгэр юм. Би намар юм, чинийхээ гунгийг хүлээдэг үлрэл юм. Би мөрөн гол юм, эхээс төрснөөрөө эргэж ирэхийг ч хүлээдэг их ус юм. За. Баярлалаа. Шүүгчд маань шилдэг таван оролцогчдийнхөө дүнг гаргаж байна. Тэгэхээр наадам шүүнэ гэдэг үнэхээр амаргүй. За түрүү одоо манай ерөнхий шүүгч галсан сөхнө аригч маань хэлсэн шүү дээ, тийм ээ. Хүн болгоны хайрыг, тэр хайрын сэтгэлдлийг одоо шүүх бол хэцүү байлаа. Гэхдээ одоо энэ наадмын одоо дүрм ёсны дагуу ямар ч байсан шүүн тунгаасан байна. Ингээд дүн хамтдаа болгоё. За тэгээд таван залуу яруу найрагчихаа юу таван шүүгч шүүлээ. Тэгээд таван шүүгч онооны дарааллаар Минжин сайхан 38 оноотой, Хурга 28 оноотой, Алтан Хуйг 38 оноотой, Ган Тулаг 24 оноотой, Сүглэгмаа 22 оноотой. Ингээд залуу яруу найрагч Минжин сайхан Алтан Хуйг 2 оноо тэнцсэн байна. Тийм учраас бол энэ хоёрыг бол шүүгчдийн зүгээс ахиж уншуулах саналтай байна. За үнэхээр өнөөдрийн наадам бол одоо хүч тэмцүү өрсөлдсөн ийм сайхан наадам болж байна. За шагналт байрын эзэд, за тусгай байрын эзэд бол тодорсон. За ингээд тэргүүн байрын төлөө хоёр найрагч маань 38 оноогоор 3-ын даваанд оноо тэнцсэн учраас та бүгдийн өмнө дахин одоо шүлэг найргаа хэлж өнөөдрийн энэ наадмын одоо тэргүүн байрын төлөө өрсөлдөхөд бэлэн боллоо. За ингээд эхэнд одоо яруу найрагч Балдуржийн Алтан Уйг таныг тайсан өрья. Нойрмог өдрүүд ба цас гişүлэг уншаа. Цонхон доорх модод төөрч бүдэлсэн мөчрөө эвхэх гэж яарна. Цочим хүйтний дараа цас бодрахад гигэнд нь дулаацсан. Цох холоод нисчихсэн олон олон сүнснүүд тэнгэрт асна. Цоохор өнгөтэй гудмаар хөтлөлтсөн цасан ширхгүүд инээмсэглэн зүрн. Ээ хичнээн сайхан зүудээ хийсгээд алдчихсан бүтэлгүй хүү. Эхнэртэй болохыг мөрөөдөж үзээгвэ 19 нас.
ай дурсамж минь залуу нас минь өргөс торонд орооцолдож хүсэн адган дээр унсан цас чиний мэлминээс өөрцгөө гилээч ийм л орон зайн дундуур хөлөө зөөж гэрэлгүй зүудний гүнээс туйхан гараа өргөж цуурсан хатарт минь алгаа нааж ядан зогсох цагаан даашинцтай охин чи мөн байсан уу хурууны чин өндгөн шингэсэн цасан ширхгүүд хормын төдийдөл биеэр чин тархаж үрхрэл явагдах шиг ийм л хоосон амьдралыг гэтэлхээр ирж буй сүнснүүд чиний үрс юм гэж юу буруутгад зүрхлэмгүй чиний сэтгэл өргөстэй бодол буцаж ирэхийг чин хүлэн хүйтэн дуу айлн нойцын алгаараа хатарт минь хүрээд эцсийн удаа дулаацуулбал нойрмог өдрүүдээс би юу ч хүсэхгүй энэ л гудамд үхэж чадна. Баярлалаа. 3 дугаар шатны 38 оноогоор оноо тэмцсэн яруу найрагч Минжин сайхныг шүлгээ уншнуу хэмээн тайзна урж байна. За баярлалаа. 1-1. За. Амуур гэдэг шүлгээ дуудъя. Амуур. Ахаад л чамайг дуулан сууж ганцрах нь амуур. Ахаад л чамайг дуудам байж шаналх нь гал гэрлийн үлмэс ганц ширхгийг барж гал усны дэргэд сар хөвүүлж хонсоор ойн гүндэх нарсан дээвртэй байшиндаан орой бүр гуниг нэвт суулаа шүү би. Ингиж ганцаардахдаан аль эртнээс ил бодож байсан хусны үлсэн цоглуул дуусаад бороонд норсон нойтын шаргал нарны туяаг дэвсгэр болгож Боромц тэргэл бодлон аажим аажим хүн буулглаа. Мөрөөдлөөс чинь нэхлээд зорж сэлд суухдаан мөн чиг жаргалтай байсныг минь сар тийж тэмүүлж ургаад он цаг дарагдсан салаа мөчр хоёрхон дахир саарал бүгтэр мод дахир саарал бүгтэр модны сүудрийг мөлөксөөр очиход хөтөлж аваад бүрэн хий тийш одох тэргүүндээ үүр засуулсан хөгшин гэр хүрэн мод хоёрл мэдсэн байх. Үдсэглэн гогч нь үүсэн дээр урлах шиг үнтэй хувь зохиол хаана байх вүлээ. Ойн гүндэх нарсан дээвртэй байшиндаан огтын ганцаардангүй бишээр одоо овьёсны дарсыг хаа нэг шимэн бүр шимэн шимэн суухтаан одоо л чамайг үтээж чадсандаа ямархан жаргалтай байв да. Ядам хурууны чинь бэлзэг юуг яавч орхиж болохгүй гэхдээ шигтгэ бүрийг нь бодом бодом битгэж шил өргөлгүй сууна гэдгэл шин зовлон байлаа шүү надад амуур. Зүрхэн тушаа тонорсон нэрмэл цагаан мэдрэмжийг ертөнцийнхээр удаан бүр хитрхийн удаан эндгэн хаар усан тайсан чулуу хит дахин олдох шиг урвж хайшаа чим нүүмээр нарсан дээвртэй хөрөн улаан байшиндан шүн өдрүгүй бүгчихмээр надад чинь бас олон дими бодлууд төрөөдөл байлаа шүү амуур. Хонхрын ус зэтгүүлэн яран яран ирээчтэй хоног өдрийн торгон цагийн салхина сэмрээдэл байна шүү дээ амуур амуур. Баярлалаа. 2016 оны цагаан уул яруу найргийн наадмын 3 дугаар шатны шүүгчдийн дүн тодрох зур бид бас нэгэн эрхэм хүндтэй яруу найрагчийн милаалгын шүлгийг сонсоход бэлэн болоод байна. За тэгье. За сая одоо та бүхэн харлаа. Алтан үеийн Минжин сайхан хоёр маань саяны даваанд одоо 38 оноотойгоор тэнцсэн. За ингээд эндээс одоо энэ хайн хаглах шүлгүүдээ уншиж сонирхууллаа. Та бид бүгдээрээ хамтдаа харлаа. За энэ зур шүүгчд маань дүнгээ нэгтгэж байх зур. Болор цомын хошоо тэргүүн байрын шагналт Монгол улсын соёлын гавь сэтгэлтэн яруу найрагч Цоодлын хулан таны үгийг бас сонсох ёстой. За сайн байцгаана уу. Эрхэм үзэгчд та бүхнийхээ өнөөдрийг ямар амгалан айлтгая. Богдуулын маань орой мөнгөн дуулгаа өмсчихсэн сайхан анхны хур өвлийн цас орчихсон байж байгаа. Тэгэд энэ хизээч цаг үлрэлийг дагаж хуучирдгүй мөнхийн сэдв энэ бол хайрын сэдв байдаг. Тэгэд хэдийгээр одоо өнөөдөр энэ 21-р зуунд яасэл цэцэрлэгийн наснаасаа эхлээл янагдал хайрын тухай бодож ярьдаг тийм үед яруу найрагчдын үг дутаж үзгэн мохох магадгүй хэдий ч гэсэн яруу найрагчид тэр цаг мөнхийн хязгаарт үл багтдаг хайрын тухай шүлгээ ямар ч насандаа хизээж гисэн цагийн хөтөн
удирлын дулаанд бичсээр байдаг юм аа. Одоогоос олон жилийн өмнө бичсэн хаврын дүү гэж шүлгэн эрхэм залуучууд энэ залуучууд гэдэг хайраар өөрсдөгөө хамгийн их эхшгэлүүлж гойдог юм нас аль болохоор хайрын тухай шүлэг бичиж байгаарэ. Аль болохоор хайрын тухай их бодож байгаарэ. Яагаад гэвэл сэтгэл их нэмгэрдэг нэмгэн сэтгэлтэй хүн дандаа энэ хорвоог гэрэл гэгээтэй болгодог юм шүү. Хэн нэгэн бүсгүйг хайрлсан хайраар та энэ хорвоо ертөнциг хардаг. Яг түүнтэй адилхан эмгтэй хүнийг бүсгүй хүнийг одоо бүсгүй хүнд хаалгад нээгээд өх, гудамжинд зам тавиад өх. Энэ өдр тутмын харилцаа хүртэл хамгийн энэ гэр бүлийн зөвхөн энэ хайр гэдэг бол гэр бүлийн асуудал биш. Энэ хорвоо дэлхийг бий болгодог хамгийн нандин учиг утс юм шүү гэдгийг би та бүхэндээ хэлэх байна. Ингээд би хаврын дуу гүшүлгээ уншия. Хаврын дуу. Идэрхэн танхилхан нас минь надад эрэхгүй. Ийм л хаврын ногоо хөлийн дуурахгүй. Инээ талдан өөдөөс чинь гинт харах минь давтагдахгүй. Илбийн юм шиг зөөлөн салх. Өнөөдрийн шиг үлээхгүй. Хайрлах юм бол намайг одоо л хайрл. Харуусны минь долгионд хөл алдаж, харцны минь нэргүүлэгт намрын навчиг унаж, хаалганы минь гадаа. Харуулын цэрэг шиг зогсоо. Би яг л энэ хавар шиг бэлгийн цэнхэр тэнгэртэн ирж яваа шувуу шиг би биерн нөгөө зурагдсан сонгод нэгэн бүтээл шигэ. Хаврын өдөр богнохон цэцгэн дэлгээд одно. Хайрлах юм бол намайг намранч бас хайрлаарай. Намайг инээж явахд дурлахын олон нулимстай суухд минь ялгаагүй хайрлаарай. Би яг л тэр намар шиг намрын ганцхан цэцэг шиг бэлгийн цэнхэр тэнгэрээсэн буцаж яваа шувуу шиг бидэртээр бидэрцээр өмнгийг зорих мөрөн шиг би чиний л гарт элэгдэх сонгодог нэгэн бүтээл шигэ. Харин шүлгийн цагаан уул наадмыг би санаж байна. Энэ цагаан уул наадам бол бидний залуу насны хамгийн гоё хөг амьсгал байсан. 18 дахь жилдээ энэ удаа зохион байгуулагдаж миний эрхэм сайхан нөхөд яруу найрагчид маань энэ өөрсдийнхөө хайрын химнлийг та бүгдийнхтэй ингэж сорьж зэрэгцүүлэхээр хүрэлцэн ирсэн байгаад баяртай байна. Дурлал хайргуугаар энэ хорвоог, дуулам хорвоог барах хэрэггүй. Аль болохоор эрдэмдээ шамдаж үүний хажуугаар хамгийн их хайрлаж сураараа гэж хэлмээр байна. Баярлалаа. За баярлалаа. Өдрөсөн хөшөө дэргүүн байрын шиг Монгол улсын соёлын гавьяас дэлтэрнэ. Цоодлын хулан танд уран бүтээлийн өндөр хэмжилтийг хүсэрёё. За ингээд өнөөдөр одоо цагаан уул 2016 наадмын аман хамгийн одоо сэтгэл догдуулсан мөч ийм хүү бидэнтэй айлсаж байна. Ингээд шүүгчдийгэ тайзнаа өрий. Бодрог сумын эзэн яруу найрагч цагаан уул 2016 наадмын ерөнхий шүүгч баатрын галсан сүх. За мөн бодрог сумын эзэн яруу найрагч баян мөнхийн бодрог цэрэг. За Монголын зохиолчдын эвдлийн шагналын яруу найрагч намрын пүрв. За Монголын зохиолчдын эвдлийн шагналын бодрог сумын дэд байрын шагналын яруу найрагч оюун цэцгийн цэн даяуш. За мөн Монголын залуучуудын холбооны удирдлага хамтын ажиллагаа хариуцсан ерөнхий нарийн бичгийн дарга Болдоотрийн Эрдэнэ нотныг тайзнаа өрий. За түрэн одоо 38 оноогоор оноо цэнцсэн яруу найрагчдыг одоо хэрхэн дэнсэлсэнийг л бид нэр хамтдаа харах үлдлээ. Тэр яруу найрагчийг бүтэн хоёрын дунд хэрвээ ногоон нуг байна гэж үзвэл тэр ногоон нугыг эрдэмтэн туулвал мэрэгэн болдог. А харин яруу найрагч туулах юм бол зүнч болдог гэдэг. Тэгэхээр таван яруу найрагч одоо энэ шилдгүүдийг шалгаруулж байгаа энэ шүүгчд маань ногоон нуг битгийхэл яруу найрагчдийнхаа зөнгөний дундуур туулаад шүүлтээ оновчтой сайхан хийсэн байхаа гэж бодож байна. За тэгэхээр өчигдөр одоо олон нийтийн мэдээллийн одоо хэрэгслээр энэ цагаан уул хайрын шүлгийн цагаан уул яруу найргийн наадам 18 дахь жилдээ зохион байгуулагдана гэж хахад нэг хүн сэтгэлдээ бичсэн байлаа. Тэгэхээр юун хайр маяр вэ? Улс орон хэцүү байхад өрн дөрөгдөд хэцүү байхад тэгээд одоо энэ улс төрийн сэдвтэй яруу найргийн наадам зохион байгуулж болдгоо юм уу гэд. Тэгэхээр бол би бас бодлоо л доо. Үнэхээр энэ хайр маяр хэрэггүй болсон юм болов. Нээрээ одоо бүгдээрээ өөр ширнийхээ тухай шүлглээд байв л яасан. Ерөөсөө ер нь баларлаа шүүрлээ гэд. Тэгэхээр бол би энэ хүний хүнтэй бол санал нэгдэхгүй байна. Үнэхээр энэ хайр байхгүй бол бид нар өнөөдөр яаж амьдрах юм бэ гэдгийг энэ хүн бас
бодож үзээч, ингэж бодож байгаа улс бол бодож үзээч. Тийм ч учраас өнөөдөр бол баг ер нь дэлхийд бол олон яруу найргийн наадам уралдаан тэмцээнүүд зохион байгуулагддаг. Энэ дунд бол ингэж төрөлдсөн энэ ийм хайрын яруу найргийн наадам гэж бол би л хувьда сонсоог юм байна. Тэгэхээр бол энэ наадам маань бол их сайхан наадам аа. Тэгэхээр цаашдаа бол улс төрийн яруу найргийн наадам биш, хайрын шүлгийн наадам мөнхт зохион байгуулагдах болно гэж хэлмээр байна. Тэгэл одоо нөгөө микрофон. Хай. Микрофон. Оноо тэмцсэн хоёр яруу найрагчийн үг яалаа. Таван шүүгч. Тэгээд яруу найрагч, залуу яруу найрагч Алтан Хуйг 29 оноо таван шүүгчээс авсан байна. Аа, залуу яруу найрагч Минжин Сайхан таван шүүгчээс 48 оноо авчээ. Ингээд залуу яруу найрагч Минжин Сайхан Амора гэдэг шүлгээр хайрын шүлгээ наад эцэн болсон байна. За, баяр хүргэе. Тэгээд ер нь бол энэ оролцсон залуу яруу найрагч маань битгий сэтгэлээр унаарай. Энэ бол дөнгөж ичлэн шүү. Битгий сэтгэлээр унаар. Заавал нэг одоо байр эзлэх гэж мэригээд хүсээд би байр эзэлж чадсангүйгээд шандаад утраад явах шаардлагагүй. Энэ наадамд оролцож шүлгээ уншиж байгаа нь бас их сайхан юм шүү гэж хэлмээр байна. Танартай баярлалаа. За, ингээд өнөөдрийн наадамд 22 оноогоор 5 дугаар ойрын шагналд хүрсэн яруу найрагч Андриан Сүглэгма таныг тайзнаа өрье. За, мөн одоо тусгай 4 дугаар ойрын шагналд хүрсэн яруу найрагч Ган Тулга таныг тайзнаа өрж байна. За, мөн өнөөдрийн наадамд 28 оноогоор 3 дугаар ойрын Болдо тангсан яруу найрагч Хурга таны тайзнаа өрье. За, мөн цагаан уул 2016 яруу найргийн наадмын тэргүүн байрын шагналт эзнэр тодорсон яруу найрагч минь. За, одоо өнөөдрийн наадамд 29 оноогоор дэд байрын шагналт хүрсэн яруу найрагч Алтан Хуйгийг тайзнаа өрье. За, энэхүү өнөөдрийн цагаан уул 2016 наадмын тэргүүн байрын шагналыг яруу найрагч Минжин Сайхан хүртсэн байна. За, Минжин Сайхан таныг тайзнаа өрье. За, мөн Монголын залуучуудын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Ангач Авсан таныг тайзнаа өрж байна. Нэг, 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 нэг. За, ингээд нийт оролцсон яруу найрагчтай Монголын залуучдын холбооны зүгээс талархаж байна. За, би энэхүү бас өргөмжлөлийг унш сонирдуулъя гэсэн юм аа. За, эрхэм хүндэт Минжин Сайхан танаа. Монголын залуучдын холбооноос залуу уран бүтээлчдийг дэмжих, уран бүтээлийг нийтийн хүртээл болгох сурчлах зорилгоор 18 дахь жилдээ зохион байгуулж байгаа цагаан уул яруу найргийн наадамд өөрийн авиас чадвар бүтээлдээ онцгойр нь шалгарч тэргүүн байр эзэсгэн тул өргөмжил мөнгөний шагналаар шагнав. Таны цаашдын уран бүтээлд өндөр амжилт хүсэнгүй өрөө Монголын залуучдын холбооны ерөнхийлөгч Аюуши Мөнхот 2016 оны 10 сарын 7-ны өдөр гэсэн байна. За, энэхүү шагналыг гардууч өгнө юм аа. Монголын залуучдын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга анх чаргал таныг тайлснаа урьж байна. Энэ нэрийн мичгийн дараа анх чаргал таныг өрж байна. За, Монголын залуучдын холбооны дид ерөнхийлөгч шинхүү таныг өрж байна. Энэхүү шагналыг гардууж өгнө хэмээн. За, мөн би нээлтэн дээр дурдсан байгаа. Энэ жил Монголын залуучдын холбооны 95 жилийн яваа болж байгаа тул мөн 95 жилийн ан медалаар ихний дөрван байр эзэлсэн эрхэм яруу найрагчдыг бид бас шагнаж урамшуулж байгаа маа. Мөн зохиолчдын эвдлийн нэрэмж шагналлын амт та бүхэнд өчж байна. За,
За баяр үргээ хүмүүсчтэй энхүү цагаан 2016 наадмын тэргүүн барьс нэр яруу найрагч Минжин сайхан тодорлоо. За ингээд дэд байрын шагналд хүртсэн залуу яруу найрагч Алтан Уйгт шагналыг гартуулъя. Тэгээд сая одоо Эрдэнэ Баттай уншсантай адилхан юм. Тэгээд энэ Монголын залуучуудын байгууллага үүсгэсний 85 жилийн ой медалаар шагнаж байна. 95 жилийн ой медалаар шагнаж байна. За ингээд 3 дугаар үйлсэн хурга таныг урьж байна. Цагаан уул наадамд өөрийн авяас чадвар бүтээлээрээ онцгоор нь шалгарч тусгай байр эзэлсэн яруу найрагч ган тулга танд шагналыгч нь алдуулчихъё. Юуны өмнө бас өнөөдрийн цагаан уул 2016 наадамд оролцсон, шүлгээ өгсөн мөн 26-д шалгарч үлдсэн, сая одоо бас энд шилдэг тав шалгарсан яруу найрагчдаа Монголын зохиолчдын нэрийн өмнөөс, Монголын зохиолчдын эвлэлийн нэрийн өмнөөс чин сэтгэлийн халуун үнэлгээ төвшүүлье. Мөн одоо ихний 5 байрны шалгарсан яруу найрагчд манай Монголын зохиолчдын эвлэлээс бас юм манай зохиолчдын эвлэлээс эхлэн гарсан номын дээжийг бас илгэлж байгаа. Ингээд цагаан уул 2016-ийн наадамд хайрын шүлгийн наадамд 5 дугаар байр эзэлсэн яруу найрагч Андрийн Сүглэгмэ таныг хүрийа. Өргөмжлөлийн үг адилхан. Монгол үндэсний олон нийтийн радио телевиз Монголын зохиолчдын эвлэл Монголын залуучуудын холбооноос 18 дахь жилдээ хамтран зохион байгуулж байгаа цагаан уул 2016 хайрын шүлгийн яруу найргийн наадмыг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн 600-ийн студиэс үзэгч та бүхэн шууд дамжуулан үзүүллээ. Яруу найрагч бүхний шүлэг бүтээл давтагдшгүй мөнхөд өөр байж та бүхний хайр үргэлж шинээрээ бас эрхэм нандин байх болтугай баярлалаа үзэгчтэй. Баярлалаа.